Чи жаргалтай юм шиг байна. Үгүй ээ. Аз жаргалын дүрд хувилсан зовлон шаналал гэж мэд. Чи эрх чөлөөтэй, эрч хүчтэй болсон юм шиг санагдаж байна. Үгүй ээ. Чиний гэсэн бүхнийг үгүй хийх албан чөтгөр араатны ам руу өөрөөн орж байна гэдгээ сана. Хайртай хүмүүсийнхээ нулимсанд сэлж, хамаг амьдралаа тамийн галд шатааж, эцэст нь авсанд тарвалцах тийм сайхан байна уу?